би даалтынхаа гэсэн тэр хатны сургуулиас сэтгүүлээд үзгийн зохиомж хийжсэн. When I was a student in 1995, as part of my internship work, I have choreographed a dance based on rock paintings. Тэр үеэс хойш одоо хатны сургуулиас бидрэнд дүрслэх хурлаас их санаагаа авдаг л та үсэг дэглэснэр а тийм учраас хатны сургуулиас юусоо санаа авахд их боломж юм байна гэдэг бодол төрсөн. Тэр үеэс хойш одоо энэ сэдв бол миний 2008 онд хамгаалсан магистрийн сэдв байгаа. So we choreographers take inspiration from many forms of art, and then based on that 1995 experience, I got this idea that the rock paintings could really give good inspiration. And then in 2008, she put together a master's dissertation on the topic. Өнөөгийн Монгол үзэг ялангуяа бие биелгээг тодорхойлохын тулд бие биелгээг гарал үүслэх гаргахын тулд энэ сэдв их сурвалж болох учраас энэ сэдв бас мөн миний өнөөдрийн диссертацийн бас сэдв юм байна. So she is very much interested in биелгээ, that's a type of dance, and then we always talk about the origins of биелгээ dance, right? So now she's working on her PhD dissertation on the topic. За зорилго бол одоо Монгол үзэгийн онд арга зүй тодорхойлох мөн зарим хөдөлгөөнтэй хатан зургалт зургалтыг хэлбэр дүрсийн хооронд нь уялдуулах, дүүсүүлэх мөн тэр хөдөлгөөнүүдийг нэр томьёог бас Монгол үг, Монгол нэр томьёогоор гаргалгаа хийх зорилготой байна. So that's the purpose of our work and presentation here is to first identify the dance theory and methods and really understand the relationship between the rock paintings and the art and then to come up with the terminologies to really give Mongolian terminologies to these different types of За агуулга маань одоо Монгол үеийн хөгжлийн үеүүдийг бас гараас ирэх тийм ээ яг тодорхой үеүүдийг бол гаргахад бас их хүндрэлтэй энэ бол амаргүй а тийм учраас хөгжлийн үеийг гаргах Монгол үеийн өнөөгийн Монгол үеийн идэвхтэй хүртлэх эртнээс идэвхтэй хүртлэх төрлүүдийг бас гаргаж болох Монгол үеийн хөдөлгөөнийг яаж хадгалж болох вэ? Яаж уламжлалж болох вэ? Тэр Монгол зан үйлчлийн зарчмыг яаж баримтлах болох вэ гэдэг талаас бас энэ сэдвтэ оролцсон байгаа. So I've also included the ideas of how to define developmental stages of Mongolian dance and movements, right? What are the different types of movements available? What are the traditions and how to keep those traditions and keep it as part of the culture? За өнөөдрийн сэдвийн маань хамгийн гол нь бол нэршилгээ, нэр гаргалгааны томьёолын нэршил гарын болон хөлийн бүтэн биеийн нэршил. So the naming of the positions and those would be related to the hands, the legs and the whole body. А гэхдээ өнөөдөртөө зөвхөн гарыг одоо та бүхэн сонирхох болох юм. So let me focus on the movements of the hands today. За юуны юм нь бол үзэг гэдэг үг юм. Энэ нь бол их сургуулцсан. За 1072-оос 1074 оны хооронд гаргасан энэ тайлбар толино. So according to this dictionary between 1072 and 74 they date the origins of the word бүжиг. Тэ араб турк хэл дээр анх гарсан одоо бол орос хэл дээр байгаа энэ том толбисиг болоод бүжи гэж Монгол бүжигийн эртний их сурвалж болох нэг үг байгаа учраас энэ бас бидэнд нэг эртний их сурвалж болц болох юм шиг. So the original dictionary was put out in Arabic and Turkish, and now this has been preserved for us in the Russian language, so we can use it as another source. За, Монгол бүжгийн одоо хөгжлийг бас тодорхойлохдоо ялангуяа ахуйтай холбоц, за тухайн үеийн эртнээс идэвхтэй хүртлэх зан үйлийн зан үйлийнх төр бол магадгүй тухайн үедээ бол яг бүсэг гэж яг тодорхойлогдож байгаагүй соёл гэж яг байгаагүй тэгвэл тухайн эртний үеийн хүмүүс бол зан үйлээ овг аймагуудын хоорондын дайтан одоо байлдаанс юм уу эсвэл ан авч явж байгаа байдлаа хаднаа дүрсэлдэг байсан тийм ээ за тэгвэл яг зан үйлийн энэ бол яг эхний үе а дараагийн үе болохоор зан үйл дээр хүндэтгэлийн үе хүндэтгэлийн үе яриад So to talk about the different developmental stages of the dancing back in the day, perhaps
it was not defined as a dancing, right? It was more tied to a lifestyle, the traditions, and here behavior. So the first would be, you know, defined by what might be a dance as expressed in the individual's behaviors. And then the next one sort of evolved into adding some respectful. За тэгээд зан үйл хүндэтгэлийн үе. А энэ дээр болохоор одоо ур төрөл барилдах одоо магадгүй хойлгийн зан үйл, орцуулгын зан үйл, тийм ээ? Тэгээд So these behaviors related to respect could have childbirth or burial or sacrificial traditions. За гурав дахь нь болохоор зан үйл хүндэтгэл ёслолыг нэмсэн байгаа. Ёслол гэдэг нь тухайн үеийн одоо том хаадуудын төрд улсуудын үе буюу а тэд хоорондоо бас дайтаж байсан үе, овг аймгийг булаасалтах, тотом тэмдэг бас хоорондоо булаасалтах нутаг овгоо тиймээ булаасалтах. За дээрэс нь ёслолын ордны хаадуудын бас тийм ёслолын ажиллагаанууд бас нэлээ. The next we add the ceremonial piece to it, and then these ceremonies could be related to various battles and fights or various struggles that might have been taking place between different tribes, and then we also add royal ceremonial pieces to it. Баяр сэнгэлийг бол дөрөвдөх төр нэмсэн байгаа. Дөрөвдөх үе нь бол 15 дугаар зуунаас өнөө үеийг хүртэл одоо баяр наадам, ямар нэгэн одоо сэнгэр гэр барих, бэр буулгах, хурим найр тийм ээ. Ямар нэгэн баяр наадам юм. The next, we've added what we call the celebratory expressions, right? There could be various festivities, weddings, and Natam festivals. За энэ бол одоо бүсгийн төрлүүдийг ингэж хуваалцах юм. Гэхдээ Монгол бүсгэд бол ерөнхийдөө 5 төрөл байгаа. Түүхэн, бүсгийн төрөл, цасны бүсэг, ордны, бэби илгээний, ард түмний гэдэг. So, I mean, we listed the different types of dances in Mongolia, but in today's Mongolian dance studies, we say there are 5 types of studies. За тэтэр дээр нэмээд ингээд задлаад нэмээд одоогийн байдлаар 21 төрөлт гаргасад байгаа. Эндээс бол хамгийн гол нь магадгүй өнөөдөр Монгол бүсгэд бол гүн ухааны бүсгийг аягүйх гэдэг. Гүн ухааны. Биелгээ өөрөөс гүн ухааны. Угсаатнуудын бүзгэллүүд, баруун Монгол, зүүн Монголын төв халахын бүзгэллүүд тэр шигээр өрөөсөө гүн ухааны бүзгүүд маш их байдаг. So we've expanded that into these, as you see, the 21 different categories. And then if you talk about Mongolian dance dances, they actually are philosophical in nature. The bibi itself is a philosophy. So we have many different nationalities that have their own types of bibi, so that's А магадгүй гаднаас нь хараад их гоё сайхан хувцастай гоё сайхан залуучууд сайхан бодсгсан тий гаднаас нь харахад их ингийн харагддаг байх а харин тэр нь дотроо тал нутгатаа явж байгаа а Монгол ахуйгаа харуулсан байгаа тэр нандин өвгөн дотроосо яаж гарч байгааг нэг үгээр хэлэх тий бийн биелж яхад дотоод сэтгэл нь дуулж яадаг гэж багш маань хэлсэн байдаг So if you look at the dancers, they may look pretty simplistic, right? They dress up and they're performing this particular dance. But if you look into their internal sort of soul of the dancers, then you will see their love for the nature, the pasture. Their souls are reflected in the way they express their dance. За өнөөдөр Монгол бүсийн хөтөлгөөнийг одоо хадгалах гол зарчмууд мэдээж Монгол ахуйгаа хадгална. Монгол биелгээг одоо өв уламжлалыг яг зөв хөгжүүлнэ. Тухайлбал дөрөв биелгээг хүүхдэд заахдаа магадгүй биелүүлэхдээ баяд хувц өмсгөхөд биелүүлж болохгүй. Тэ мэ? Яг тэрний нэгэн адил Монгол ахыг нь бол яг нарийн зөв бариулах хэрэгтэй. So we work on preserving the Mongolian dance, right? And then we want to really keep the Mongolian culture and the lifestyle within the dance art. And if you have a child learning to do bike dance, you can have the child dress up in За та бүхэн харж байгаа. За Монголын бүсгийн онлын судалгаа хөгжүүлэхэд бол мэдээж эртний дуу, туйл, дууны үг, хөгжмийн зэмцэг эдэрт болоод нэлээд судалгаа хийх хэрэгтэй байдаг. So in order to study Mongolian dance, there's a need to study not only Mongolian songs and singing, but also you have to study the lyrics and the musical instruments and understand them. За мэдээж Монгол хувцас, хувцсны соёл, мөн
тухайн нутгийн онцлогийг бас нэлээд судлах хэрэгтэй байдаг. You also need to learn about costumes, the different types of Mongolian attire, in addition to learning about the regional peculiarities. За тэгээд үсгийн одоо гүн ухаан болон онотолог зэргийг судлан тодорхойлох мөн онтын сэтгэлгээг судлах. Онтын сэтгэлгээг. Okay. So you also need to study the expressions of philosophy as was mentioned, right? Ontology and then the theory of dance. За энэ бүгдийг одоо ингэж тухайлан судлах гаргахтаа хатны зураглал малын тамгадаас бас эрэл хайгуулт хийх. So in order to study all of that, you can use research based on rock paintings. За энэ хатан дээр байгаа тамганууд. So these are different stamps on rocks. Монголын нутгуудаар байдаг бүгд илбэг тохиолддог. So they are pretty you know well spread out throughout Mongolia. За мэдээж хатны тамга, хатны зураглал, хүний дүршлүүд хоорондоо ялгаатай байдаг. Энэ бүгдээс бүцгийн хөдөлгөөн мөнгөс олж сарахад бас их хялбар байдаг. So the, if you look at the rock art, they differ from each other in terms of how they depicted individuals, right, from stamp to painting. За хөдөлгөөний одоо зөв хадгалах, зааж уламжлуулахад одоо энэ зарчмууд бас байддаг байна. These are principles of naming different types of movements, right, in dance. So you follow these principles. Нэрчилгээ маань нэлээ оновчтой байх хэрэгтэй. So you have to have a, you know, a clearly defined terminology. Хөдөлгөөн болон утга учиртай, утга бэлэгдэлтэй байх ёстой. Each movement has its own meaning, it has its own symbolisms. За тэгээд нэг хөдөлгөөн гаргаад авсан байлаа гэхэд нөгөө хөдөлгөөнөөсөө дахиад олон хувилбар гаргаж бас болох байсан. So if you have a movement then there are many different versions from that movement that one should be able to, you know, create. За малын тамгадууд болоод бүгдээр өөр өөр гэсэн утга бэлэгдэлтэй. If you look at what do you call the animal imprints on the horses and things? Stamps, they're not stamps. Stamps. Okay, terms and meanings of for each animal has different expressions of the stamps, right? Тухайлбал одоо тэр болонд байгаа гал тамга байна. So that stamp is a fire stamp. Байнгын гэрэл гэгээтэй байх, байнгын гэрэл гэгээтэй байх, галтай байх, тийм ээ. Тэгээд дандаа нартай байх. So it symbolizes life and sun and одоо тэр тахан ийм хэлбэртэй тахан тамга байна. А тэр бол shoe horse sheet one. За тэр болохоор дандаа ямар нэг юм аз саргалаар дүүрэн байх. Тэгээд өрөөсө хичээс дундрахгүй. So shoe horse гэсэн бэлгэдэлтэй тухай дээр symbolizes, you know, full life, something that never depletes. За энэ бүгдээс үүдэл төрөний миний хэлснээр гарын байрлалууд энэ малын тамгатаас бас гаргаж авах болох юма гэсэн сандлыг бас төвчлж байгаа. So she has expressed her opinions to creating these hand movements based on these stamps. Одоо энэ дээр энэ гал тамга болоод ерөөсө баруун Монгол галтан босхтын өөлдүүдийн тамга. So the fire stamp has been used by Western Mongols, галтан босхт by the old people. Энэ бол гарны дасгал дээр энэ галын байрлалыг одоо хүүхдэд сургах тийм ээ гарын. So this is how we teach the students the fire stamp fire hand movement. За тэгээ хүн нүгийн тамга наран царан тамга. The shunyu stamp is sun and the moon. За уранха угсаатнууд маш их хэрэгэлдэг. Уранха угсаатнуудын малын тамга, номын тамга. The уранхас they use ark stamp in their animals. Тухайлбал энэ номын тамга бол ерөөсөө омогцол эрс хөс дайсан чанарыг илэрхийлдэг. Амг одоо амгцэл сэтгэлийн тийм бахархалтыг илэрхийлдэг. За тухайлбал энэ загсангууд буюу дөрвдүүдийн хэрэгэлдэг энэ дэгрэ тамаг. Dogs they use this hook stamp. За тухайлбал би ингээд дүүсүүдэд санал болгоход одоо энэ дэгрэ тамгаас тэгээ хөвтө дэгрэ босоо дэгрэ аргын дэгрэ бэлгийн дэгрэ гэдэг юм уу? Одоо магадгүй энэ дэс дөрвдийн бэлгэний гарын байрлалтай болоо. So you see it in the Dorbut Bilge type of dancing, right? How the hook stamp could be vertical, horizontal, it could be, you know, east to west, or, you know, all the different... За, тэгээд доод гард, одоо тахан гард, дорн гар, мөн хөмөргөн саран гар гэхнээр ингээд тэмдэглэгээнүүдээ бас. За, сэмэг болох дагуур гарнууд бас мөн адилхан. Тухайлбал уранха бийлгэний одоо баян үлгийн уранхачуудын мөргөл дээр болоод маш их
Ойнт голын хөвөө өөрөө хасаад а тэгээ яагаад заавал мөрөглөнөөс ингэж орж ирдгийг гэхээр зүгээр би өөрөө бодохдоо магадгүй тэд их заас иддэг юм байлээ. Тэгээд магадгүй мөрөглөнөөс ингэж орж ирдэг юм болов тэ? So in the Oreja, Oreja, and they have their, you know, prayer dances, and that's the hand expressions, right? She always wondered, well, why do they do that? So they have rivers, they have like fish, so maybe it's like symbolizing, or you know, the fish stem. Тэр торгуудын одоо зарим нэг ургуудын бас энэ бариулт хамгаас нэлээд өсвгөө гэдэг юм бэлээ. Тэгэхэд бас торгуудын зодрог дээр бас ингэж хэрэглэгддэг энэ гад. So Torgu people, they use the vessel stem, and when you look at their dances, those are the movements they use. За ингэ та бүхэн харсан байх. За яг үүнээс үүдэд энэ малын тамгадууд одоос үүдэд Хинтий аймгийн Бацрээд суманд гэдэг энэ хад гэдгийг их алдартай хад. За энэ их олон зуун жил юу яаж ирсэн уламжлагдаж ирсэн олон тамгадуудын дунд нэг хүний дүрс байгаа нь харагдаж байна уу? So this rock painting is taken from the Hindi prophet Bachirid village and in the middle can you make out a person in the middle? За энэ дэс бол таманы бүлгэс ингэдэг нэртэй этно модерн бүлгийн зүгийг манай соёл урлагийн сургуулийн төслийн хүрээнд гурван модерн бүлгийн зүгийн дунд нь бол тамганы бүлгэс юм байна. So at the School of Art and Sciences they created a modern a dance play and then the middle one was depicted by as a stamp dancer. За энэ дээр бол би бүжиг тэглэгчээр ажилласан байгаа. So doctor herself worked as a choreographer for this. Яг хатны сургуулиас сэдвэлсэн бүжиг зүгийг 2004 онд бодит нүүдэл нэртэйгээр хийж байсан. Дан хатны одоо хүний дүрсээр. So in 2004 she also put together a piece based on the rock painting. За ингээд эцэсний хэлэхэд ерөөсөө энэ хатны дүрс тэмдэглэгээ таниур код тийм ээ хатны энэ хэлбэр дүрсээс Монгол бүсийн хөдөлгөөнд нэр томьёо гаргахаасаа илүү гаргаад дээрээс нь сургалтанд бас танилцуулгын сургалтанд академик сургалтанд бас нэвтрүүлж болох юм байна гэж харагдсан. So not only we are able to use the nomenclatures from the rock paintings in our dance movements, not only the names but we can also get inspired from it. Мэдээж энэ бүгдээс болоод бусад шинжлэх ухааны салбаруудтай уялдаж холбоц гаргах ёстой. Тухайлбал антрополог юм уу, психолог, сэтгэл судлал, мөн онотолог, гоо зүй ясартхууны, хийсвэрлэлийн арга, одоо юу гэдгийг шинжлэх ухааны тийм ээ, математикийн салбар, физикийн шинжлэх ухааны салбаруудтай бас холбоц болох юм байна гэж харагдсан. So I've also concluded that we can use the rock painting pieces for multidisciplinary purposes. Болсон юм тий. За ингээд ер нь бол нэг 180 гаруй тайзны уран бүтээл хийснэ 80 гаруй нь одоо энэ тамгын дүрслүүдтэй холбоотой уран бүтээлүүд хийсэн. So of the 180 pieces of art or productions about 80 of them have been tied to rock paintings. Тэгээд 10 гаруй бүсгэн бүсгэ тавьсны бас 7 нэлээ 8 нь бас энэ сэдвтэй холбоотой. There are 10 full on production pieces and then 7 of them also being based on the rock paintings. За энэ бүгдэд бол мэдээж манай салбар болоод ерөөсөө хамт олон бүтээл үүдэг. А дүрслэх урлагийнх юм уу? Эсвэл одоо зохиолчийн нэг нэгээр ажилладаг одоо нэг хүний бүтээл бол гаргахад их манайх одоо тэр өөр салбар. So the field that you know doctor works in is a field of that's based on teamwork, right? Like art painting and so forth. Тэгээ хөгжмийн зохиол, цус загвар, зохион бүтээлс, цомнол, зохиол бичих тийм ээ. Тэгээд дээрэс нь гүйцэтгэгч нар уран бүтээлчд буюу оюутнууд. We have the people who actually execute the vision, right? These are the students and the performers. За ингээд анхаарал хандуулсан баярлалаа. Thank you. Any questions? I'll start with Simon. First question is, can you explain fetal marriage? Fetal marriage. So what's that? Okay. You know? One more? Here? Oh, under the ceremonial piece, right? Yeah. Where was it? My second question is, maybe more extensive. Go, yeah. The stamps that she was talking about,
There are a lot of similarities to some of the core content. Your conscript. Okay. Yeah. I'm wondering whether there's any correlation. Meaning of how, if you go forward. One more. It was on the development of the dance moves. Where is it? Could you tell Mary Chi Chuyung? Where is it? Where is it? Ask very difficult question to development. It just passed. There's more. Yeah, there. Fetal marriage ancient times. In the fetal marriage, a birth of a baby that was supposed to be the next question was So she has visited all home script, and then she has personally visited at least 70% of these locales. So there are similarities. How does the matrix of the script that then come on nothing to suit the Zuri channel of new one? I'm wondering whether there is any semantic relationship between the signs in the stamps and ideas that maybe they are printed to convey in early script. Тэгэхээр тамгануудын энэ илэрхийлэл нь тийм. Тэр нь болохоор энэ optimist script дээр бичсэн тэр санаануудын хоорондын уялдаа холбооны юу ах вэ? Магадгүй одоо овг аймагуд тэнд хуралтайгаа хийдэг юм байна. За хуралтад ирсэн овг аймагуд өөрсдөө хаан танир код болгочих. Тийм үү? Тухайн хатнаа үлдээдэг. When the tribes gather together, they have their own stamps, their totems. So in that sense they would imprint on. Okay, one more question. She was first and then go. Yeah. It's a very particular question about this particular dance. Is this which area it's from? No. Is it from the wood? Магадгүй дагадаад тийм дөө юу те? Чатан гинэ. Тэгээд яг хонч. Тэр одоо дэглэж хүний өөр хүн хартай зүйл хараа. Тэгээд бид хэвчээ байсан. Тэгээд чатан гинэ. Хаттай тийм баа. Одоо биш багш нар чинь ингэдэг. Бидний үед бол багш зүгээр бүгд зараа. Яг 2 3 4 гэж бодох. Итэр таагүй нэг гар үлдээх болов. Гүр нэг утга учрын ярьж өгөөд хүмүүс илүү гоё шүтж өгөх юм байна. So let me explain, the answer was very interesting because the question was, there's a particular dance, is it from the Western Mongolia of the or Hufsut, right? And then the answer, which was really amazing, I think, is that the music could be to Dahat, right? But how the movements were choreographed really depends on the imagination of the choreographer. So, yeah.
Тэгэхээр тийм багшийн хариулт нь болохоор сонирхолтой.